Монголчууд бидний эрт тэр үеэс шүтэн биширч ирсэн буддаа бурхан нь тооцоолшгүй 4 галав хийгээд 100 мянган галавын өмнө Самаадагийн 8 дахь шатанд хүрсэн даяанч байх үедээ тэр үед орчлон залран байсан Девангар бурхантай уулзаж анх бодийн сэтгэл үүсэж бодисаттва болжээ. Девангар бурхантай уулзсан тухайгаан бурхан айлдахдаа тэр үед хэрвээ би Девангар бурханаар Випашна бясалгал заалгасан бол тэрл суудал дээр архад болон гэгэрэх байсан. Гэвч ингэснээр зөвхөн би гэгэрэлд хүрэх байлаа. Харин тэр үед надад Девангар бурхан шиг ийм олон хүмүүн хийгээд тэнгэр сэлтийг гэгэрэл ариусал төдөлсөн бурхан болёо хэмээх чанд хатуу сэтгэл үүссэн билээ гэсэн байдаг. Бурхан буддааг тооцоолшгүй 4 галав хийгээд 100 мянган галавын дараа Замбуу Тэвэд Гаутам нэрээр залран бурхан болон гэгэрнэ гэдгийг Девангар бурхан иш үзүүлсэн бөгөөд тэр ерөөл одооноос 2500 гаруй жилийн өмнө биелэн олж Сидхата Гаутам энэтхэгийн хойд зүгийн Гямлан улын бэлд орших Шакя хаант улсын хан хүү болон сүүлчийн төрлөө авчээ. Тэрээр хан хүүгийн тансаг амьдрал думбан амьдарч 16 нас хүрэмэгцэн Яшотхара нэртэй үзэгсэлэн дүнжтэй хоромлон 29 настайдан Рахул нэртэй хүүтэй болжээ. Гэсэн хэдий ч хорвоо төрсөн хэн боловч төрөх, өтлөх, өвдөх, үхэх зовлонгийн дөрвөн далаагаас гэтлэхгүй туулдаг болохыг ойлгосон Сидхата Гаутам тэдгээрээс гэтлэх өвшгүй мөнхийн амгалангийн хутгийг олохын тулд хүү арахуула төрсөн тэрл шүн гэрээсээ гарч аршин осоор ховрог болжээ. Тэрээр 6 жилийн турш гэгэрэл төрх аргыг хайн тэнүүчлэн явахтан тухайн үед хөгжиж байсан энэтхэгийн Самаада бясалгалын хоёр их багш Алара Калам болон Удака Арамампута хоёртой уулзаж тэдний эзэмссэн ертөнцийн Самаадагийн дээд шат болох 7 болон 8 дахь Самаадыг заалган богино хугацаанд эзэмссэн боловч энэ нь түүнд хангалттай санагдсангүй. Түүний сэтгэл илт цэвэршиж урд өмнөхөөсөн хавьгүй тайван амгалан болж байгааг тэр анзаарч байсан хэдий ч тэдгээр дээд Самаадын сэтгэлийн өнгөн хэсгийг ариусгасан боловч сэтгэлийн гүнд дарагдсан үүлийн өрөнд хүрч устгаж чадахгүй байгааг бас мэдж байлаа. Тиймээс Гаутам эрлэн цааш үргэлжлүүлэхээр шийдэж тэр үеийн энэтхэг орон түгээмэл байсан Бэ зовоох төсвөр хатуучлын бясалгалд 5 бадарсны хамтаараа 6 жилийн турш шамдсан боловч Анаал сэтгэлийн гүнд орших үүлийн өрүүдийг устгаж чадлагүй харин ч нэмэгдүүлсэн байгааг харжээ. Энэ бүх хугацааны эцэс тэрээр биеийн тав дух тансаг бүхнийг хангах хийгээд бие зовоон хүнд хэцүү хатуужил дэвчээрийг үйлдэх хоёрын аль аль нь зовлон арилгахад тус болж чадахгүй туйлшрал юм байна гэсэн дүгнэлтэнд хүрчээ. Ийхүү агуу энтхэг орнон дэлгэрээд байсан бүхэл бясалгалын аргуудыг өөрийн биеэр туршсан боловч төгс гэгэрэл хүрч чадлагүй мухардаад байсан Гаутам баг хүүхэд ахуйдаа ганцаар модны доор сууж байхдаа өөрийн хамраар орж гарч байгаа бодит амьсгалыг ажиглан зөв Самаадыг хөгжүүлж гүн төвлөрөлд орж улмаар асар их амгаланг мэдэрч байсан санаж тэрл бясалгалыг хийж туршиж үзэхээр шийджээ. Ингээд Гаутам бие тэнгэрүүлэхийн тулд хоол идэхээр шийдэж оролцох тосгоны Сужата гэгч бүсгүн өргөсөн будааны зутан зоогolсонто түүнтэй хамт сургуулж байсан 5 ханд нар нь түүнийг зорилгоосон шантарлаа хэмээн орхин одоцгоожээ. Гаутам даруй нэг модны дор суугаад төгс гэгэрэлд хүрэхээс нааш эндээс яасан ч босохгүй гэсэн хатуу шийдвэрийг гарган бясалгаж эхэллээ. Тэрээр 14 хоногийн турш Анапана бясалгалаар зөв Самаадыг хөгжүүлээд зуны эхэн сарын шинийн 15-ны шинэ гэхэд Випашна бясалгалын устан алга болсон аргыг нээн олж сэтгэлийн гүндэх үүлийн үрийг төгс устгаж нар мандахад сая бурхны хутгийг олон гэгэрчээ. Тийхүү Випашна бясалгалын хүчээр бурхны хутгийг олон гэгэрсэн бурхан багш бод модны доор хатуу шийдвэр сууснаас хойш 7-49 хоногийг нирваны их амгаланд өнгөрөөхтөн ганц ч удаа хоол зооглоогүй байлаа. Энэ үед Ровела тосгоны ойгоор дамжин өнгөрч явсан хоёр худалдаачин аян замынхан хүнснээс бурханд өргөхөд бурхан түүнийг хүртсэн нь гэгэрснээс нь хойш ганхны хоол байлаа. Худалдаачид бурханаас нутагтаа аваачин дахин шүтэж байх ямар нэгэн зүйл өхийг гуйсанд бурхан өөрийн үснээсээ 8 ширхэг үсэг өгчээ. Энэ хоёр азтай худалдаачид нь Мемар улсын иргэд байсан бөгөөд тэд бурхны өгсөн 8 ширхэг үсийг нутагтаа аваачин сувраг босгон хадгалсан нь хожимон Швидагоны их сувраг болон сүндрэлсэн түүхтэй. Энэхүү тэр үеийн энэтхэгийн даян бясалгалын талбарт шинэ эрен үеийг нээж энэхүү гэгэрэл ариусал төрсөн бясалгалан анхны 5 шавьдаан зааж төд удалгүй Замбуу Тэвэр нэг түгэж тоолшгүй олон тэнгэр хүмүүнийг гэгэрэл ариусалд хөдөлсөн билээ. Бурхан энэхүү бясалгалан уулзсан хүмүүрд ойлгуулахын тулд олон сургаал ном айлдсан нь энэтхэгт Типитака төвд болон Монголд Ганжуур Данжуур нэрээр алдаршсан юм.
Будда бурхны 45 жилийн туршид хүн ба тэнгэрүүдэд айлдсан сургаал номыг эмхэтгэн Типитака буюу 3 сав аймагт багтаажээ. Ховрогуудын сахил санвартай холбоотой айлдсан сургаалуудыг нэгтгэн Винан аймаг, энгийн ард иргэдэд айлдсан сургаал судруудыг нэгтгэн Судрын аймаг, бясалгалын дээш шатан төрөх үеийн ойлголтуудыг нэгтгэн айлдсан сургаалуудыг багтаасан нь Абидармын аймаг болжээ. Бурхны хүн төрлөختний үлдээсэн хосгүй хоёр эрдэнэ бол түүний заасан сургаалын онолын тал болох Типитака буюу Ганжуур Данжуур. Мөн түүний сургаалын практик тал болох Випашна бясалгал бөгөөд энэхүү ховор эрднийг өнөө үе хүртэл хосоор нь багшавын уламжлалын дагуу цэврээр нь хадгалан ирсэн цорын ганц орон бол энэтхэгийн зэрэгэлдээх Мянмар улс билээ. Манай эртний өмнөх 3 дугаар зууны үед энэтхэгийн номын их хаан Ашоко дэлхийн олон оронд гэгэрсэн архадыг илгээж бурхны сургаалыг түгээхээр явуулах үед Мянмар улс руу явхаар болсон Сонна болон Уттара нэртэй хоёр архадад номын багш найлдахдаа одоо хэдийгээр олон оронд бурхны ариун ном дэлгэрч байгаа ч гэсэн бурхны сургаал хоёр дахь удагаан дэлгэрэх хүртэл энэ сургаал номыг цэврээр нь хадгалж үлдэх сорын ганц орн нь Мянмар юм шүү гэж захиж байсан гэдэг. Бурханаас хойш 500 жилийн дараа гэхэд бурхны сургаал дэлгэрсэн олон оронд төдийгүй энэтхэг оронд ч бурхны сургаал цэвэр цогц байдлаар алдаж эхэлсэн бөгөөд яваандан зөвхөн онол нь л үлджээ. Харин тэртээ 2200 жилийн өмнө Сонна болон Уттара аймыг хоёр гэгэрсэн архадын залан авч ирсэн сургаалыг Мянмар орн л өнөө үе хүртэл онол практик хослуулан хадгалан ирсэн гэдгийг Мянмар оронд өнөөдөр Випашна бясалгал хийж гэгэрсэн ховрогууд олон байдгаас гадна Ганжуур Данжуурыг цогцоор нь зээжилсэн ховрогууд ч олон байгаагаас бэлхнээ харж болно. Бурхны үеийн ховрогуудын ёсон хэвэр үлдсэн идэвхтэйгэн Мянмар оронд очисон хэн боловч бурхны ариун номыг тэрэл хэвээр нь хадгалж чадсан энэ орны ард олон нь хичнээн аз жаргалтай амар тайван оршин байдгийг төвөггүйхэн харж болох билээ. Тэгвэл Мянмар оронд бурхны сургаалын номыг өнөө хүртэл цэврээр нь хадгалж ирэхэд нөлөөлсөн улам жилийн багш нарын ач авьяа үнэлж баршгүй их бөгөөд тэдгээр агуу их багш нар энэхүү бясалгалыг төгс эзэмшин хэмжээлшгүй их ач тусын зөвхөн өөрсдөө хүртээ зогсолгүй энэхүү агуу сургаал номыг цэвэр ариунаар нь хойч үйдэн өвлөвлөн үлдээж чадсан хосгүй ачтнууд билээ. Тэртэйхс Сонна болон Уттара хэмээх эртний хоёр архадаас уламжилсан их багш нарын залгамж халаа яван явсаар 19-с 20 дугаар зууны үед амьдарч байсан уламжлалын алдартай багш болох Леди Саядавт түүчилэн хүрсэн юм. Их багш Леди Саядав нь 1849 онд хойд Бирмийн Манива дүүрэг нэгэн тосгонд мэндэлжээ. Багвалчир наснаас нь төрөлх тосгоныхон хийдэж шавлин сууж Бирм болон Пали хэлээр уншиж бичиж сурсан Леди Саядав бурхны сургаал номонд шамдан суралцсаар 20 насандан гэлэн сахил хүрдэж Нана Дахаж нэртэй болжээ. Өдөр нь ном судраа үзэж орой болоход лам нарын хамтаар цээжээр уншлах хийдэг байсан Нана Дахаж бурхны номонд хичээнгүлэн шамцаар бясалгалын дээш шатан түрэх сургаалууд буюу Абидрамаг төгс судалж чадсан агаад улмаар 1867 онд Эрдмийн аянан үргэлжлүүлэхээр тухайн үеийн оюун ухааны томоохон төв байсан Мандалай хотыг зоржээ. Түүнийг ин Мандалайд сурч ахуйд нь Ганжуурыг шүүн тунгаах ховрогуудын 5 дугаар чуулган болж олон орны эрдэмтэн ховрогууд хуранчулсан бөгөөд Нана Дахаж 1871 онд болсон энэ чуулганд Абидрамаг шүүн тунгаах асуудлыг хариуцсан ажилласан байна. Энэ чуулганы үр дүнд Ганжуурын шүүн тунгаасан цэвэр сургаалыг 729 ширхэг гантэг чулуунд сэлэн бичсэн нь өнөөг хүртэл Мандалай хотын бэлд орших сувраган доор хадгалагдаж байгаамаа. Мандалайд байх хугацаанд гол төлөв Махажа Карма хийдэд амьдарч байсан Нана Дахаж 36 насндаа Манивад шилжин иржээ. Чиндвийн голын зүн эрэгт орших Маниван тэр үедэн Ганжуурыг хэсэгчилж бус цогцоор нь заадгаран алдартай жижиг төв байсан бөгөөд Нана Дахаж өдөр нь Манивад морилон гэлэн гэцлүүдэд ном зааж оройдоо Чиндвийн голын нөгөө эрэгт орших жижигхэн агуудан очиж бясалгадаг байлаа. Удалгүй түүний эрдэм чадлыг шүтэн биширсэн лам ховрогууд олноороо шав орж эхэлсэн тул бурхны сургаалыг бүхий л шав нартан хүргэх үүднээс тэрээр Леди Тавья хийдийг үүсгэн байгуулсан гэдэг. Леди Саядав бол бурхны сургаалыг төгс эзэмшиж гэгэрсэн агуу хүн байсан. Ингэхдээ тэр бурхны сургаалын онол практик хоёрыг гайхалтай хослуулж чадсанараа алдаршсан хосгүй хутагт байсан бөгөөд түүний төөрөвсөн буддизмын гарын авлага ном нь өрөнд орны эрдэмтдийн дунд ихэд алдартай билээ. Ер нь түүний төрөвсөн ном бүтээлүүд нь буддын сургаалыг судлах мэдхийг хүссэн хэн бүхний гарын авлага болж чадсан юм. Учир нь түүний төрөвсөн ном судрууд нь зөвхөн лам ховрог гэлтгүй энгийн олонд ч ойлгогдохоор бичигдсэн байдаг. Бөгөөд өөний цаад үзэл санаа нь бурхны сургаалыг энгийн олонд түгээх, ойлгуулах, улмаар тэднийг гэгэрлийн замд хөтлөхөд оршиж байсан юм а.
Мөн тэрээр Випашна бяцлаглыг энгийн хүмүүс хийж болно гэж анх үзэн тэрхүү үзэл санааныхан үндсэн дээр олон шавнараа багш болгон бэлтгэж ариун номыг олон түгээх үйлсийг эхлүүлсэн нь мянган хүмүүнийг гээгээрл ариуслын замд хөтлсөн билээ. Гэлэн нанад хажаагийн бурхны сургаалыг түгээн дэлгэрүүлэхэд оруулсан хувь нэмрийг үнэлж тухайн үед энэтхэг биермийг колончилж байсан Английн засгийн газраас тэргүүн их бандит цолыг хүртээж байсан бол Рангуны их сургуулиас утга зохиолын доктор цолыг олгож байжээ. Бурхны сургаал хийгээд Випашна бяцлаглыг энгийн ардын сэтгэл оюунтай холбож өгч чадсанараа түүхийн шестерт алтан үсгээр бичигдэх их багш Леди Саядов олон жилийн турш бүдэг гэрэлд уншиж бичиж суралцдаг байснаас 73 насндаа хараагүй болсон хэдий ч үлдсэн амьдралаа гагцгүй бяцлагал зориулсаар 1923 онд 77 наснаа Нирваны дөрвийг үзүүлсэн юм а. Леди Саядовын эгэлгүй оюуныг түүчилсэн мянган шав төрөн гарсан байдаг бөгөөд энгийн ардын амьдрал дундаас их багшийн эрдмийг өвлсөн хамгийн алдартай шав нь Саятежи байсан юм а. Их багш Саятежи 1873 онд Бирмийн Пабайши тосгонд мэндэлсэн бөгөөд түүнд Момпотэ гэснээр хайрлжээ. Тэрээр 16 настайдаа нэгэн баян худалдаачны охинтой гэрлэн улмаар хүү охин хоёртой болж эгэл жирийн амьдралаар аж төрж байсан ч 1903 онд тосгонд дэгдсэн аимшиг тахлын улмаас олон хүн амиа алдсны дотор түүний хүү охин хоёр нь жиндсэн байна. Эмээс хэмжээлшгүй их ой гашууд авдсан Момпотэ өхөлгүй мөнхийн хутгийг хайхаар шийдэн төрлөх тосгоноо орхин гарчээ. Тэрээр Бирмийн сүм хийдүүдээр бидрэн эрүүл хайгуулын явахтан их багш Леди Саядовтай номын эрүүлэр учирч багш шавын барилдаг тогтон хамтдаа 7 жилийн турш бяцлал хийсэн байна. Ингээд Момпотэ төрлөх тосгондон эргэн гэрж багшийнхаа ном судруудыг үргэлжлүүлэн судалж бяцлаган суух болжээ. Тосгоных нь эхэндээ Момпотэгийн бишрлийг буруу ойлгож байсан боловч түүний хэлээр хийсэн үйлдэл зэргээс нь үнэнхүү номыг дагаж амьдардаг шин хүн болсныг аажимдан ойлгоцгоон удлагүй найз нөхөд хамаатан саднанч бяцлагал заалгахаар түүнийг зорих болжээ. Момпотэ 1915 оны үед Манивэг зорин 70 нас өдрийг зооглож байсан их багш Леди Саядов багштай бараалхан золгохдон бяцлаглаа хэрхэн хөгжүүлэн суралцж байгаа хийгээд энэ чиглэлээр хичээл зааж байгаа тухайгаач ярихад багш нь ихэд баясаж Момпотэг хэд хоногтой үлдэж хийдийнхэн лам нарт бяцлагал зааж өгөхийг хүсжээ. Момпотэ тийхүү багшийн хүсэлт ёсоор 25 ламд Випашна бяцлагал зааж эхэлсэн бөгөөд Энэлүес түүнийг багш гэсэн утга бүхий хүндэтгэлийн нэрээр Саятежи хэмээн нэрийдэх болсон юм а. Момпотэгийн энхүү Манивад төр саатаад босох болоход нь түүний багш Леди Саядов чи нэгэнд амжилтанд хүрсэн болохоор одооноос эхлэн 6000 хүнд Випашна бяцлаглыг заан сургах ёстой шүү. Бурхан багшийн сургаалыг түгээн дэлгэрүүлж миний оронд номыг эрхэмлэн явдгаа хэмээн айлдсан гэдэг. Энхүү Саятежи хэмээх хүндтгэлийн нэртэй болсон Момпотэ тосгондон эргэн ирмэгцээ багшийн даалгаврыг хэрэгжүүлэхээр Пабайжи тосгон дох төвдөн тогтмол бяцлагал заах болжээ. Улмаар түүний бяцлаглын төв нь жилээс жилд өргөжин тэлж лам гэлмаа нийлсэн 100 хүн хичээллэх болсон юм а. Саятежиг шастар ном суралцаагүй хэмээн эсэргүүцэх нэг нь байсан ч тэрээр өөрийн эрдэм ухаан үлгэр дуурайлаараа энэ бүхнийг даван гарч багшийн заа сургасан эрдэм хийгээд өөрийн хоримтлуулсан туршлагыг хослуулан 30 жилийн турш багшилсаар 1945 онд 72 наснаа бий баржээ. Мянган хүнд бяцлагал заах ёстой гэсэн эрхэм багшийн захиасыг биелүүлж чадсан Саятежи эгэл жирийн тариачнаас их багш эрдэмтэн худагт болтлон оюун ухааны оргилд хүрч анхны Випашна бяцлаглын эгэл хар багш байсан гэдэг энэ гайхам үйлсэрэн өнө мөнхөд дурсагцаар байх нь гарцаагүй билээ. Бурхны сургаалыг нийгмийн бүхий л давхаргад хүчтэй дэлгэрүүлж чадсан Саятежигийн мянган шав нарын дотроос Саяжи Обакин зэрэг алдарт багш нар төрөн гарсан түүхтэй. Саяжи Обакин 1899 онд Бирмийн нийслэл Рангун хотын ажилчин ангийн дүрэгт эгэл нэгэн гэрүүлд мэндэлжээ. Тэр үед Мьянмар нь Английн колони улс байлаа. Обакин нь багаасаа сэргэлэн цовоо хүүхэд байсан бөгөөд ахлах сургуулийн амжилттай төгсгсөн түүнийг дээд сургуулийн тэтгэлгээр шагнасан боловч тэрээр амьдралын эрхээр эрдэм номоо хайж Бирмийн нар хэмээх сонингоос ажлын гараагаа эхлүүлж удалгүй Бирмийн сангийн яамд нэгтлэн бодогчоор ажиллаж эхэлжээ. Обакин анх Випашна бяцлагал хийж үзсэн нь 1937 оны 1-р сарын 1 байсан гэдэг. Их багш Саятежиг нэгэн шав Обакинд Анапана бяцлаглыг анх тайлбарлаж өгсөн бөгөөд тэрээр бяцлаглыг туршиж үзээд сайн төвлөрч чадсантай урамшсан Обакин ажилласан 10 хоногийн чөлөө аваад Пабайжи дэх Саятежигийн бяцлаглын төв рүү яаран очжээ. Ингэж тэр их багш Саятежигээр Анапана бяцлаглыг заалгах хөв тохиосон юм. Бяцлаглын мөн чанарыг хурдан хугацаанд ойлгож мэдэрсэн Обакин дараа өдрөөс нь шууд л Випашнад суралцж эхэлжээ.
Улмаар эхний 10 хоногийн бяцлаглан амжилттай дүүргэсэн тэрээр албан өрөөндөө орж ирэх хэрээн дээр нь дугтуу байхыг хараад ажлаа салах шийдвэр байхаа гэж бодотол Бирмийн сангийн яамны шинэ газар дээд албан тушаал томилсон тухай мэдэгдэл байсанд ихэд гайхсан байна. Энэ цагаас эхлэн Обакийн төрийн албааг үйлчлүүлэхээс гадна Сая Тэжигийн бяцлаглалын төв тогтмол очин зөвлөгөө авдаг болжээ. 1941 онд Обакийн бяцлаглалын дээдэг эзэмссэн Вэбу Саядов ламтантай уулзсан нь түүний хувьд амьдралынх нь хамгийн завшаантай тохиол байсан бөгөөд Вэбу Саядов ламтан Обакийн бяцлаглах чадварыг багтан сайшаагаад багшлан заахыг ятгаж дөнгөжээ. Ингээд 1948 оны 1-р сарын 4-нд Бирмийн тусгаар тогтнолон олох үед төрийн албыг 26 жил хашаад байсан Обакийн Бирмийн сангийн сайд болоод байлаа. Улмаар 1950 онд сангийн яаманд Випшнагийн холбоог байгуулан голдуу ажилтнуудаа хамруулан зааж эхэлсэн нь төрийн албаны ёс зүйг сайжруулах, хээл хахуул, шудраг бус үзэгдлийг өвгөө хийхэд хамгийн ихэр нөлөөлсөн гэж үздэг юм. Учир нь Випшна бяцлаглаар хичээлсэн хүний сэтгэл ариусж, эргээд нийгэмдээ эерэг хандлага бий болгоно гэдгийг Обакийн мэдэрч байсан зөрөөгүй. Түүнчлэн Саяжи Обакийн 1952 онд олон улсын бяцлаглалын төвийг Рангунд үүсгэн байгуулсан нь Бирмийн болон гадаадын олон шавь нар нь Саяжи Обакийнээр Випшна бяцлаглал заалгах аятай боломж бүрдсэн юм а. Саяжи 1954-өөс 56 онд Рангунд болсон Ганжуурыг шүүн тунгаах ургуудын 6 дугаар чуулганыг зохион байгуулахад идэвхжүүлэн ажилласан бөгөөд их агуу нэртэй том танхимд Бирм, Шри-Ланка, Тайланд, Энтхэг, Камбож, Лаосоос сугалсан 5,000 орчим лам нар Ганжуур судрыг ариутхан шүүн хэвлүүлсэн байдаг. Тэр үед Випшнагийн багш нар дундаас өвхөн Саяжи Обакийн л англиар чөлөөтэй ярьдаг байсан тул тэрээр 6 дугаар чуулганы үеэр ирсэн өрнөдийнхэнд бяцлаглал заах ажлыг давхар хийсэн байна. 1967 онд төрийн өндөр хариуцлагатай албыг хүлээлгэн өгснөөс хойш их багш нарын асан сурсан бяцлаглалын эрдэмээ дэлхийд дахин түгээгчин хүсэлтэн хөтлөгдсөн Саяжи Обакийн 1971 онд насан үед болтлон олон улсын бяцлаглалын төвдөн Випшна бяцлаглалын гайхамшигыг заасаар байсан юм а. Хүн бүр дотоод сэтгэлээсэн ариусж чадвал нийгэмд бүхэлдээ зөв хандлага тогтож болдгийг их багш Саяжи Обакийн өөрийн биеэр тийм үлгэрлж чадсан бөгөөд түүний олон мянган шавь нарын дундаас дэлхий даяар бурхны ариун сургаал хийгээд Випшна бяцлаглалыг түгээн дэлгэрүүлсэн хосгүй нэгэн шавь төрөн гарсан нь их багш Гоинка байлаа. Их багш Гоинка 1924 онд Бирм улсын Мандалай хотод төржээ. Тэрээр 1940 оноос гэр бүлийнхэн бизнесийг залгамжлан удалгүй улстан аж үйлдвэрийн салбарыг үүсгэн байгуулагч болсон тэрээр хэд хэдэн томоохон хүнд үйлдвэрийн корпорацийг байгуулсан юм а. Бизнес нь өргөжихэн хэрээр түүний нэр хүнд өсч, энтгэгчүүдийн хүрээлэл дунд хүндтэй байр суурь эзлэх болж, Бирм улсын Марваригийн худалдаа аж үйлдвэрийн танхим болоод, Рангуны худалдаа аж үйлдвэрийн танхимыг олон жил толгойлох болсон юм. Гоинка 1956 онд Рангун хотын олон улсын бяцлаглалын төвд их багш Саяжи Обакийн удирдлагын доор 10 хоногийн Випшна бяцлаглал сууж байсан гэдэг. Харин 1962 онд Бирмд цэргийн засаглал тогтсноор Гоинкагийн байгуулсан үйлдвэрүүдийн үйл ажиллагаа доголдоход хүрчээ. Гэвч таагүй нөхцөл байдал нь түүнд олон сайхан боломжийг нээж өгсөн бөгөөд Гоинкагийн хувьд бяцлаглалын гүн рүү н орж судлахад цаг хугацаанд нэгэнд баригдахааргүй болсон байна. Гоинка энэхүү 14 жилийн турш Випшна бяцлаглалд шамдсаар 1969 он гэхэд багшлах боллоо. Энэ үйл явдал нь түүнийг үлдсэн амьдралаа хүндрэлтний тусын тулд Випшна бяцлаглалыг дэлгэрүүлэх их үйлсэд зориулахад эргэж буцалтгүй хөдөлсөн юм а. Багш болсон жилдээ Энтхэг улсад ирж анхныхаа 10 хоногийн бяцлаглалыг удирдан явуулахад шашин шүтлэг язгуур угсаагаар хуваагдсан Энтхэг улсад энэхүү Випшна бяцлаглал нь тун хэлбэрхэн түгэж эхэлжээ. Учир нь Випшна бяцлаглал нь ямар ч шашин шүтлэгээс үл хамааран сэтгэлийн амар амгалан хийгээд гэгэрэлд хүрэхийг хүссэн хэн бүхний өмнө үргэлж нээлттэй байдгаараа онцлог юм а. Их багш Гоинка 1974 онд Випшнагийн олон улсын академиг Энэтхэгийн Мумбай хотын ойролцоох Эгатпури хотод байгуулсан нь өдгөө тэнд богино болон урт хугацааны бяцлаглалын сургалтуудыг тасралтгүй явуулсаар байгаа юм. Их багш Гоинка 1979 оноос эхлэн дэлхийн олон улс орнуудаар аялж Випшна бяцлаглалыг дэлгэрүүлэх суурийг тавьж бөмбөрцгийн 550 улс орнуудад өөрийн биеэр залрахтан нийт 10 хоногийн 400 гаруй бяцлаглалын сургалтыг зохион байгуулж олон мянган хүнд эрдэм сургаалan хүртэж чаджээ. Их багш Гоинка өдрөөс өдөрт улам бүр нэмэгдэх шавь нартаа сургалтаа хүртээмжтэй хүргэх шаардлагатай болсны улмаас тэрээр өөрийн орлон богино хугацааны бяцлаглалыг удирдан явуулах багш нарыг тусгайлан бэлтгэж эхэлсэн бөгөөд өдгөө түүний бэлтгэсэн 1600 багш нараа дэлхийн 170 гаруй оронд
бяцлаглалын сургалтыг тогтмол амжилттай зохион байгуулсаар байна. Випашна судлалын төвийнхэн өнөөдрийг хүртэл их багшийн гэрээсэлийг нэр төртөө биелүүлсээр байна. 1994 онд Энтхийн Дели хотын Дихарын шоронд их багш Гоинкагийн удирдлаганд ор нэгэн зэрэг 1000 хоригдол оролцсон 10 хоногийн бяцлаглалыг зохион байгуулсан бөгөөд Дихарын шоронд анх хөрөнгөсөн энэхүү гайхамшигт явдал одоо Энэтхгээс гадна Америкийн нэгдсэн улс, Тайван, Мянмар, Монгол зэрэг дэлхийн олон оронд түгэн дарахад байгаа юм. Их багш Гоинка бяцлаглалыг амьдрал хэрэгжүүлсэн хүн л дотооддоо хийгээд гадна нийгэмд анги тунх амьдарч чаддаг хэмээн сургаж хувь хүмбэр сэтгэл оюунаа гүнээс нь өөрчилж дотоод сэтгэлээ амар амгалан байлгаж сурснаар нийгэмд энх тунх амьдарч болохыг тунхагласан юм а. Ингэж Бурхан Буддагийн бий болгосон тэрэл цагаас хойш үе үеийн их багш нараар уламжлагдан ирсэн ариун випашна бяцлаглалыг дэлхий даяар түгээн дэлгэрүүлж олон 100 сая хүнийг гэгэрэл түргэх гайхамшигт их үйлсийг энэ цагт авч ирсэн агвай их багш Гоинкагийн ариун эрдмийн мөр өн мөнхөд түгэн дэлгэрсээр байх нь гарцаагүй.